Сайн байцгаана уу? Үзэгчдээ сайхан тусцгааж байна уу та бүд мэн. Бид энэ удаагийн нэвтрүүлгээр Монгол улсад ялангуяа манай говьчүүдийн дунд шүтэн болсон хоёр богд гэж хайрхан уулын тахилгын судрыг олох гэж 4 жил гаруй хугацаанд нэг 6000 км газар явж 600-аад хүнтэй уулзаж явж байж энэ одоо 100 гаруй жил тахилгын ёс журм нь алдагдаж одоо хөсөрдсөн энэ хоёр богд гэж бид говьчууд нэрлэдэг. А зүгээр ер нь бол яг дэрэгдэн байгаа нутгийн усууд бол сүм сувраг гоол гэдэг нэрлэдэг юм аа. Тэгэхээр энэ уулынхаа тахилгын сангийн судрыг хэрхий яаж олсон? А ер нь энэ тахилгыг ер нь хэдийнээс эхэл тахиж байсан юм байна гэд энэ ажлыг бол одоо бид манай одоо энд бидэнтэй хамт энэ нэвтрүүлэгт оролцож байгаа манай амар эсланд хийдгийн зурхаачлам Батөрөө гэж энэ залуулам ээж бас бидэнтэй хамт оролцож эхэлсэн. Багийн бүрэлдэхүүн бол эхлэж явахдаа бол нэг 3 хүн явсан юм аа. Яруу найрагч одоо манай зохиолч Пэрэнлэн Нямлавг гэж энэ одоо залуу бас надтай бидэнтэй хамтарч ингээд явсан юм. Тэгээд яг уу эхний аялал маань бол нэг 2000 гаруй км явсан. За тэгээд энэ 2000 гаруй км явахдаа Батөрөө бид тэр чинь Миний янз янз юм байсан баха тийм ээ. За ингээд нэг тамхилаадах юм тэгээр чуу юу да тийм ээ. Эхлээд бид явахдаа гарахтаа бол зорилгоо тавьсны үгээр ихээ амархан олдчих واخ гэж бодож гарсан. Гэтэл цаг дээр тулаад ирэхлээр маш хүндрэлтэй байдал руу орсон. Зөөр яг хуу эхлээд бид дунд говоор дайраад цаашаа гарахтаа хулд сумын тэр одоо сум дээр гарч манай одоо Нямлавг яруу найрагч маань хулцсан юм. Тэгээд энэ одоо үед бас бидэнд хулд сумын тэнд байгаа тэр хийд хэрхи яаж одоо үгүй болсон, яаж олон лам нар хилмигдэж манай өмнө говь руу очиж өмнө говийн далангийн голд очиж одоо ингэж цааслагдаж хилмигдсэн тухай яриа хөөрөө болж ингэж явсан. Тэгээд манай энэ хоёр маань очиж одоо бас яа харахгүй одоо тэр хилмигдсэн ламын одоо яг лам нарын хилмигдэж байсан тэр гол горхин дээр нь одоо эргэн дээр манай говь руу ямар юм байх вэ зүгээр яг эргэн дээр очиж энэ одоо ёс энэ үлдсэн. За тэр үед явж байхад манай ахны манай өмнө говь нэг өгшин надад ярьж ирсэн. Тэгээ яг энэ бол их бүүцгэд их сөрхий юм болсон 30-аад оны үед. Тэр бол энд одоо олон одоо лам нарын хувц сунар тийм ээ гутал малгай ингээд улаан алаг юм ингээд шар ингээд юм даавууд байсан тийм хөвөрч хөсч энэ одоо эргээр явжсэн гэж одоо бороо орсны дараа тэнд байсан одоо хүмүүсүүдийн цогцос тэрний хувц сунар явжсэн ийм ажлыг эхлээл бид жахан үзээ жахан дотроо айдс төрж бас жимзэглэж яандаа гэж тэгээд ингээд бид нар одоо гол ажил руугаа орсон юм төгтэй. За тэгээ яг хоо ер нь товчхон ярих юм бол энэ хоёр богд хайрхны тахилгын судар бол үндсэндээ бол одоо 30-аад оны дунд үед байсан бол л доо. Тэгээд тэнд үеэр бол одоо нөгөө 20-аад оноос өмнө хэшигд хуухуй нар гэж манай говьчууд ярьдаг. Тэр үеийн суу хүмүүсүүд одоо нөгөө Монголоос хөөгдөд гарч байгаа манжихан. За тэгээд тэр улсууд ингээд буцхтаа бол тэр аваар нэлээд сүйд хийж явсан байдаг. Тэр үед манайхан одоо тэр одоо сангийн судраа одоо нуусан болж таардаг. Тэгээд хаан нуусан мэдэгдүү айлуудаар бол уг нь байсан гэж яриа хөөрөө байдаг. Тэгээд бид бол өмнө үеийн цовццын сумын нэг хэсэг хүмүүстэй уулзсан. За манлай сумын хүмүүстэй уулзсан. Тэгээ манай одоо цааш эннээс цааш гэж юу хэн яаж явагдсан талаар манай Батөрөө ламтан ярьнаа. Та бүхний амар мөглөнг айлтгая. За тэгээд энэ иг бодах одоо манлай сумын уугуул хүм байна. Тэгээ бид бол их эртнээс бие биенээ мэддэг одоо ахトゥ ус уусууд байна. Тэгээд иг бодах бол өөрийнхөө нутаг манлайд бол их сэтгэл зүрэхтэй хүн байгаа. А тэгээд нутгийнхаа уул усыг тахия. Одоо манай нутаг одоо гангач ихтэй хур бороо орохгүй. А тэгээд газар лусаа одоо баясгаж одоо нутгийн уугуул зон олныхоо одоо тусын тулд одоо нэг сайхан буянтай үйл хий гэж санаачилсан. Тэгээд одоо ер нь уул ус тах одоо энэ зан бол монголчуудын хувьд үл хертнэс уламжилж ирсэн гэж үздэг л дээ. Тэгээд уул ус одоо бурхны шашны өвднөөс уул усыг тахихад бол тэр уулын тахилга
сан одоо сэржим одоо гих тийм метийн одоо судрууд бол заавал хэрэг болдог. Одоо дээр үеийн дээд слам нарын одоо зохиосон судрууд бол их илбэг уламжилж үлдсэн байдгийг Монголд. Газар газрын одоо уулус одоо нуур гол одоо тэрэн зориулсан тахилгануудын тахилгын судрууд их ариун үлдсэн байдаг л да. Тэгээд говьд одоо яг тэр зүгийн одоо уул усны судар одоо ном үлдсэн байж магадгүй гэж ив бодоход хэлээд тэрний одоо хайгуулын тэр судрыг олох тий одоо хайгуулын ажил одоо эхэлсэн бид хэд явд. Тэгээд одоо тэр галбын говийн одоо зүрх болсон хоёр уул байгаа юм байна. Хоёр богд гэд. Тэр хоёр уул бол их алдартай. Говьдоо бол одоо тэр галбын говийн одоо зүрхэн болсон уул юм уу гэж одоо бодогцсан. Тэгэхээр тийм ууланд бол одоо тахилганы судар бол заавал байх ёстой гэж одоо ярилцаад тэгэхэд тэрийг заавал олъё гэсэн. Тэгээ яг тэр чинь юм л тэ одоо ингээ яг тэр ийм нутгийн хүмүүсүүдийн ярьж байгааг уурал ингэсэн. Энэ бол одоо манай өмнө өөрөө чинь Батмунг даяаны одоо удмынхан байдаг гэж ярьдгийн. Тэгээ Батмунг даяаны одоо 13 дахь үе лагнад орж гэж одоо хошуу ноёны туслах тийм хүн байсан. А тэр хошуу ноёны туслах тэр хүн бол Алтан ургийн Батмунг даяа хааны бол одоо 13 дахь үеийн хүн юм блэ. Тэгээ энэ хүний үед бол тахиж байсан гэж яригддаг. Тэр байтугай одоо манай ээж ярихтаа бол энэ одоо лагнад урж гэдэг тэр хошуу ноёны туслах тэр хүний шарилн хатантайгаа атантай намтдан тэр шарилыг зүүн богдод нь өргөсөн гэсэн тийм одоо яриа бас байд юм лээ. Манай ээж түүнийг ярьж. Тэгээ яг ээж манд баг байхдаа тэр одоо юуг нь яаж мэдхүү. Тэгээ манай ээжийн их манай эмэг их үлдээт гэж хүн ярихтаа гэн одоо манай одоо ээж бол хамгийн баг хөөд энэ хүүхэд чинь очиж тэр уулын оройд гарч тоглоод тэгээд тентхийн одоо модоор тэр цагаан модоор тоглоод байна гэдэг. Тэр цагаан модны юусан гэр одоо манай ахан дээр үйд чинь бол одоо хошуу ноён одоо ноён тэр одоо их стейтсээ бол тэр уул усныхаа усандаа бас тавьдаг байсан юм байна шарилын. Тэр модон одоо ийм 50 дээр тавьдаг. Тэгээ тэр мод нь одоо цагаан болоод үжирдсэн. Тэр цагаан мотор нь одоо ээж тоглож байгаад гэртээ ирээ. Тэгээд манай өгшин ээж тэрнийг загнаж буцааж аваач тэнд тавьж их ном уншиж байгаад буцааж тавиа. Тэгээд битэн эргэж харгаад тэгээд явуулж ирсэн гэсэн ийм яриа байдаг. За ингээд эндээс ингээ гарсан. Тэгээд манай Батөр лам сая ярилаа л да. Тэгэхээр яа харахгүй би бол өөрөө энэ нэг лам хүн хэрэгтэй юм байна. А бас нэг төв хэл судалдаг хүмүүс хэрэгтэй байна гэж тийм ээ. Тэгээд юм логик яаж энэ хоёр залуутайгаа ингээд эхлээд явсан юм аа. Энэ юу бол одоо бид нар 3 удаа тойрсон байдгийг. Эхний тойрогт бол нэм лог бид хэд явж яасан тийм ээ. Тэгээд нэг ямар ямар үр дүн гардаг тэрнийг нэг сайхан давчгалдавчгаа хэлээд гэдэг. Тэгээд ер нь галбын говийг тойрсон галбын говьд оршдог одоо тэр сумуудаар явж судар номоо хай гэж ярьсан л да. Ер нь эртний үеэс бурхны шишин дэлгэрсэн цагаас хойш ялангуяа 3 дахь дэлгэрэлтээс хойш бол энэ говь нутагт одоо сүм хийдэх олон байсан. Мундаг мундаг эрдэмтэй лам дээц мэрэгдүүд их гарсан газар л да. Тэгээд тэд нар бол заавал одоо энэ уул усандаа бол тахилгын судар бичиж үлдээсэн байх ёстой. Хин нэгэнд нь хадгалагдаж явах ёстой. Тэгээд ном судартай айлуудаар одоо ээлж дараалан орсон. Хамгийн түрүүнд бол аймгийн төвөөс эхэлсэн. Тий. Аймгийн төвд манай одоо Хамаатангийн үнэлтэд одоо Даржаагийн Ариа гэж одоо манай одоо бид нар үеэлүүд байна. Тэндээс эхлээд сургыг гаргах гэж оролдсон юм. А тэндээс сург гарсан юм гээд тэр Лагнадорж гэдэг хүний удмын хүмүүс нь тэр Ариагийн ээж нь байгаа. Тэгээд тэр Лагнадоржийн одоо өөр удмын одоо хаа байна вэ гараад ирсэн чинь одоо Дундгоомгийн үлзитийн харьяат уугуул нь бол одоо үлзитийх одоо Улаанбаатарт амьдарч байгаа эрдэмтэн багш энэ Чимэд Дөрж гэж хүн байна. Энэ Чимэд Дөрж гэж хүн хаанах ямар учраас энд толбогдоод ирэв гэхээр зэрэг тэр Лагнад Дөрж гэдэг хүний мэ хүүхэд Мэрэн Мишиг гэж байсан хүн байдаг. Тэр Мэрэн Мишигийн хүүхэд нь бол яг харахгүй энэ Чимэд Дөрж гоо байж таарч. Тэгээ тэндээ сур гаргаад хаагуур юм болох вэ? Хинтээ холбогдвол болох вэ гэхээр зэрэг одоо ямар ч байсан манлайн урд талын хэдэн
усуутаа уулзах хэрэгтэй, хамбогдынхантаа уулзах хэрэгтэй. Бүтэг бодог нэг яриа байна. Тэрний юу гэх зэрэг аа тэр өлгий хийдэд байх шиг байна гэж. Зөлгий хийд ч одоо тэр мантхын тийм ээ. Дорногой мантхын өлгий гэж хийдэг байхгүй. Тэр өлгий хийдэд байх магадлал бий. А сураг сонсоход бол одоо тэр аймгийн сумын төвдөр бол тэр Ариагийн игч нь Ариуна гэж хүн байгаа. Тэр хүний одоо өргөж явсан жадам гэж өгшин байсан. Тэр өгшинд бол бас юм байх магадaltaй гэсэн ийм яриа яригдлаад. Тэгээ бид нар аймгийн төвөөс гараад цогц цэгээр дайраад. Тэгээ цогц цэгээс дайрч басдаг хэдэн хүнтэй уулзаж. Тэгээ тэн дээр бол одоо бид нар бас сур гаргаал яваад байсан. Тэгээ яг манай одоо ураг талын аавын талын ургийн одоо хүм бас энэ юу гэж авир гэж хүм лам хүм байсан. Тэр хүн 94 таврын бурхан болсон юм байна. Тэгээд тэр хүн бол бас одоо тэр нутгийн улсууд ирээд ажил үйлс бүтгэхгүй нь байна. Одоо яавал зохилтой үгээд ирэхэд үгүй та нар арахгүй шүү дээ энэ загсны махаар энэ одоо загсан дуртай уул усаа та нар одоо тахихгүй юм загсны махыг өргөхгүй юм чинь одоо та нар яаж ажил үйлс чинь бүтгэвэ гэж хэлдэг байхгүй. Тэгдэг байсан. За тэгсэн тэрний сонсоод нөгөө улсууд нөгөө яалж авир гой минь чи яаж одоо ховд ямар юм загас өгд юм бэ та сони юм хэлэх юм би танаасаа загсаг болох вэ гэж тэгсэн чинь тэр өвг нь манай одоо хамаатай өвг нь лам бол хэлсэн юм билээ л үгүй одоо дэлгүүрээр дүүрэн концертны загас байна үгүй та надаа тэрнийг очоод өргөч болдгоо юм уу гэж тэгсэн дээр нутгийн одоо дунд юуны хамбогдын дулам сүрэнг гэж хүн байгаа юм л да дөлжин сүрэнгийн дулам сүрэнг гэж тэр хүн ярьж байгаа нь яасан чинь нээрээ одоо би тэгээд тэр загсыг өргөсөн чинь санаагаад байгаа ч юм уу ажилгаагүй өтгөх шиг болсон гэдэг дэг байхгүй тэгэхээр хүмүүсүүдэн дунд нэг яриа байгаа дгүй үгүй одоо энэ загастай ямар холбоотой юм бэ гэдэг нэг яриа гараад тэгсгээд намдцсан тэгээд дараа нь манай хэд бид хэд манлаа руу цэцгээр орж хүмүүсүүдээс милээ хэд үнтэй уулзсаа цогцгээр дараа нь манлаа суман дээр ярээд манлаа суман дээр ирээд одоо гол одоо хаана байж болох вэ гэд милээ хэд айлэр орсон тийм ээ эдгээр сумын төвийн одоо Монгол улсын хүний их одоо гавья тэмч одоо их юмч одоо ингэж гиндэн дэржагийн эренцэн нуруу гэдэг хүнтэй уулзаж тэдний гэрээр ороод эхлээд сураг чиг гаргасан тэгээд дараа нь тэр самплийн чимгээ гэдэг бас одоо би бас тойрцоомор манай хамаатангийн усууд байгаа юм л да тэднийхээр ороод тгээ ихсэн чинь тэндээс хамгийн ихэнд бидний одоо их олзуурхаж олсон юм болов уу гэхээр тэр уулын ганзай тийм ээ ганзай гэдэг тийм самбай хадган дээр зурсан зураг услах савдгийн зурцсан тийм зурагтай тийм самбай хадаг болсон юм. За ингээд энэ бол яг хөөхээр ер нь тэр сампл гэж хүнл охноо одоо өргөж авсан охноо хадгалж угаарэ гэж үлдээсэн байсан юм дисээ. Тэгээд за ямар ч хэлсэн сураг гарлаа гэх. Тэгээд эндээс асуугаад байсан чинь үгүй одоо манай энэ хавийн усуу дандаа бурхан болсон өмнө өгш настаа бол бурхан болох зорил одоо тэр үе залгамжилж ирсэн ном байдаг тэр номыг манай энэ хойд хийдэд тавиад байт юм а гэж хэлдэг байхгүй. Тэгэхээр бид нар тэр хийд руу орсон тийм ээ. Хийд руу ороод хоёр өдөр ирээтэй 4-500-аад ном байсан. Ер нь тэгээд хилэмгдлээс хойш одоо өв соёлоо авч үлдсэн тийм хөгшин настай улсуудыг гарал ер нь сургалыг гэж бодсон л доо. Тэгээд нөө авир бандга тий. Тэр хүн дээр нилээ юм үлдсэн байх хэвээр гээд тэр хүн содр номын хадгалд үлдсэн байж магадгүй гээд тэр хүний номыг үлдсэн л тий. Цогцтой дээр үлдсэн. Тэгээд тэр хүний ном дээр сүзэд бол байгаагүй. Энэ тэр уул усны холбогдлолтой юмнууд. Тэгээд манлаа ороод манлайн бас айлуу тасна ганц хоёр үдсэн ном судар. Тий, бас олоогүй. Тий, тэндээс үл нэг айх тэр молдог. Тэгээд тэр хийд рүү н орч үзээд хийд нь бол эзэнгүүл юм байлээ л дээ. Тэгээд ном судрууд бас байна. Тэгээд тэр ном судруудын ер нь нэг цэгцэлч үзэх тайлмдаа гээд. Тэгээд тэр сумын соёлын төв хөө. Тэгээ соёлын төв эрхлэгч. Зөөж авиач соёлын төвд нь хүлээлгэж өгөөд тэндээ тэр ном судруудын нэгтлж үзсэн. Нэг үртэл нэгтлж үзсэн. Тэгээ нэг үртэл нэгтлж үзсэн явц тарин энэ галбын говийн тахилга гэдэг энэ. Энэ уул усны. Тэгээ энэ бичмэл ийм судар тэндээс олдсон юм байна. Энэ одоо орчуулах юм бол галбын одоо говийн газрын эддийн одоо тахилга амглан жаргалынгийн бүмэн үүдийг нээх чимэх оршоо гэдэг нэг юм судар төв судар болсон. Тэгээд ер нь судруудын хойтолт бол одоо зохиосон эзэннийх нь нэр байдаг л да. Тэгээд энэ хойтолтоо бол ингэсэн байгаа юм. Хэмэх үүнийг одоо энэ нутгийн одоо нойд
багш нар харшар нийтийн одоо хүснээр 16 нэгт одоо бичвэ гэж байгаа байхгүй юу. Тэр энэ галбын говийн тахилга юм л да. Энэ бол сангийн судар биш, энэ бол тахилганы судар. Энэ тахилганы судрыг одоо говийн догшин ноён хутагт 5 дугаар дүрийн хутагт энэ өөрөө зохисон юм байлээ. Тэгэр энэ бол их ховор, маш үнэтэй тий судар болж байгаа байхгүй юу. Тэгээд энэ судрыг ингээд судар дээрээс заа дарааны судрын чиг гараад ирлээ. Тэгээ бид нар өлгий хийд дээр ороод бас нэмээд юм авчихно гэж бодоод өлгий хийд гэж дорногой мандахыг өлгий гэж байхгүй юу сумд байдаг. Манай одоо сумнаас мандаа сумнаас бол тийшээ бас нэг 100 км газар явж очиж үзэх гээд очисон чинь тэнд бол ерөөсөө одоо хүн байхгүй. Тэр ковид гэж юм бас болоод өнгөрсөн байсан дараа үе тийм ээ. Тийм болохоор ерөөсөө ганцхан сахиул нэг эмгэн зайлуд байсан өөр хүн юу байгаа. Тэгээ тэнд бол одоо сангийн судрын эрх дэрэгч одоо газар нь хаана юм бүүмэд төлхөр багч нь олдохгүй тийм болс. Тэгээ яг хуу сур гаргахад тэнд байсан улсуудаас бас одоо энэ мандагаас ирсэн сангийн ийм янз янзын номнуудыг аваад юуруу гандан хийд рүү явуулсан гэсэн яриа гарсан. Тэгээ бид гандан хийд рүү орохын зүйтэй байна гэж бодчоод тэгэхдээ тэртээ дэргүү данзааружагийн одоо гараар бүтсэн байхын тодорхой болсон болохоор зэрэг данзуур авжаагийн хамрын хийдээр орж нэг багш нэг өвгөн дамтаа уулзаад тентхийн ямиг үзээд ясан чинь бас гарч ирээгүй. Тэр өвгөн дам бас бидний чиглэж өгөхтэй юу руу очио, тэр одоо данзааружаагийн гэр мүзэр рүү очимоор юм байна гэж. Тэг яг данзааружаагийн гэр мүзэн дээр бид нар очсон. За яг би бол тэр алтан гэрэл гэж тэр тахилч залуу одоо бидний үе юм л те байсан залуу бурхан болсон. Тэрний хүүхэд нь үе залгамжлаад бас тэр тахилчаа хийгээд байж үт юм байлээ. Тэгэхээр тэн дээр бид нар бас уулзаж уширч за энэ хоёр богдын одоо хивс юм биш үл тэр өгч тэр бас дүрстэй хивс илгэсэн байсан. Тэрнийг өгөө тадаг мадраа байж бас нэг 5-600 мянган цаас бас өгөөд ингээд за хүм нь одоо энэ одоо данзааружаагийн одоо гэр мүзэд дотор байгаа энэ олон номноосоо гаргаж өгөхийг бодооч ээ гэж ингэж хэлсэн. Тэгээд тэр хүүхэд маань яг хоёр тахилч хүүхэд маань үнэхээр одоо цаг хугацаанд нь энэ онгойдлон онгойдог болохоос ш тэгж юу хүнэг хүн ирээд хүсгэд онгойлгодог гэдэг биш гэсэн тийм ээ. Тэгээд тэгж хэлсэн юм болохоор яа харахгүй бидний юу бол одоо тэгээд хэлчихээд явхаас өөр аргагүй болсон. За тэгээд яг бид нар өлгийн хий дээр очиж яхаа үрдэн муутайхан дугаараа тэгээд яг зүүн тийш явж данзааружаагийн одоо гэр мүзэд орхосоо өмнө бид нар чинь тэр юу руу явсан шүү дээ. Хатан булаг тийм ээ. Тэгээд тэр данзааружааг өөрийнх нь төрсэн сумаар нь төрсэн газрыг нь үзэж тэгээд тэнд одоо тэр нөгөө юуг нь хийдийн туйр мөрөөр ороод ингээд ер нь нилээ явсан. Тэгээ яг үндсэндээ юу энэ дээр данзааружаагийн гэр мүзэд ирж ячхаа тэгээд за яг одоо эндээс бол илүү юм гарахааргүй юм байна. Энэ бол одоо энэ судрал одоо энэ бидний энэ олсон гэж байгаа энэ судрал бол яа харахгүй л мөн байна. Тэгвэл энийг нягтлахгүй бол болохгүй. Манай одоо багийн хоёр гишүүн маань энэ судрыг сайн нягтлах хэрэгтэй. Энэ бол ер нь бол бас учир жанцсан дутагдaltaй байж магадгүй зарим нь хаягдсан байж мэднэ тийм ээ. Тийм учраас энийг одоо яа харахгүй одоо бас сайн нягтлах хэрэгтэй гэдэг. Тэгээ бид нар энэ судраа бариад Улаанбаатарт ирээд Улаанбаатар гандан дээгүүрээ явсан. Гандан дээгүүрээ явхад Соронзон болд гэж залуухан ламтан энэ Дундгуу аймгийн энэ уул усны тахилгын сангийн тахилгын судруудыг цуглуулсан, цуглуулаад тэрмүүгээр ном хийсэн тийм залуу тааралдаж. Тэгээд говь зүгөө усууд юм та миний дунаад тус улооч бид одоо ингэе явж байгаа гэдэг ингээд. Тэгээд тэр хүн одоо ярьсан ярианы юу гэхээр зэрэг заавал энэ данзааружаагийн хийсэн бүтээлүүдийг эмхэтгэл болгон бичиж байгаа нэг хүн бий. Энэ хүн бол яг их зэрэг социализмын үед бол одоо гандангийн номын санч байсан хүн. Инкулт гэж хүн байд юм аа. Тойн лам инкулт гэхэр л одоо хүн мэддэм да гэд хэлсэн. Тэгээ би тэр тойн лам инкулт гэдэг хүн инкулт гэдэг хүнийг олох гэж явж байгаа. Тэгээд би ямар нэг үчирлаар яваад уулзаа танилцсан. Тэгээд инкулт ламтай одоо ингэ үрчлээд ярилцганд орно тийм ээ. Тэр манай инкулт лам бол намайг уулзахад чи яагаад ийм юм хаанаас олоод ирсэн хөөхтөө чи би бол одоо энэ намайг яа сургалж мэдвүү гэхэд бэлээ ширүүхэн уулзсан. Тэгээд би учирыг нь гаргаж хэлээд ийм юм учиртай гэсэн. Оо тэгвэл заа суусуу гэд. Тэгээд мань хүн бас тэр өөрийнхөө цуглуулж байсан сангийн судрууд минуудаа гаргаж ирж үзээд тэгээд тэр дотор байсан юм дотоос ингэ ярьсан чинь яа харахгүй та энэ одоо
тэр галбын говийн чинь сүм сувраг гэдэг уулын чинь тахилгын сангийн тахилгын сутур бол мөн байна. Би энэ миний цоглуулсан юм энэ нэ гэдээ ингээ үзүүлээд тэгээ бид хэд бол одоо зам нийлсэн усуд болчих өрсөн. Тэгээд энийг одоо цаашд нь за ямар ч үйсэн энэ одоо тахилгынхаа сангийн сутрыг бол тахилгын сутрыг бол ер нь орчуулж шин цагийн монгол хэл дээр орчуулъя. Орчуулах хүн хэн блэ гэд ярилцаад. За тэгээ ярилцсны дараа бол одоо нөгөө орчуулагч маань орчуулах хүн маань тодорсон гүнд самбуу гэж ламтан. Одоо манай одоо гандын эд чи ер нь одоо хин хин гэж хэдэн хүн байна гэлээр ер нь лам хүмүүсээс одоо толгой одоо тий усуд бол ер нь одоо ганданд цэрмөөгөө булган мөгш амглан амглан амб ингээ гүнд самбуугаа гэдэг ер нь хуучлуулын одоо үлдэж байгаа мунтагчлууд одоо энэ хід байна л да. Гүнд самбуугаа болохоор одоо энэ гүн ухааны гунгаж ойлон тацсангийн тэргүүн лам баггүй юу? Сүм хийдэгт чинь дотор олон тацсантай байдаг л да. Сургалт явуулдаг. Гүн ухаан, чор, одоо зурхаа, имлэг гээл. Тэр энэ бол гүн ухааны тацсангийн одоо тэргүүн лам баггүй юу шунлаа юм. Аа зөв. Их эрдэмтэй хүн. Их эрдэмтэй хүн бид одоо гандан хийдийн хамблам Жавцан дор надад хэлсэн юм шүү. Энэ одоо манай багш угаамаа. Энэ багштай бол уулзаж уучраа таны хэрэг зорилгоо биелүүлэх юм бол их л амжилтанд хүрэндэ гэж хэлсэн. Тэгээд бид хоёр ингээд танилцсан. Тэгээд яг хамгийн гол юм нь юу вэ? Орчуулга маань их айтайхан болох ёстой байсан чинь гүн самбуугаа их сайхан хүлээж авсан. Ер нь бол ингээд энэ уул усны тахилгын ажлыг ингээд хөдөлдөөд буйны ажил хийгээд явхад бол мэдээж одоо санхүү өрөнгөч гарч ил байлаа. Миллионч ус ядруу зүдрүү машин дэргэний дугуй харахаас эхлээл энэ зан зээл юм болж л байсан. Гэхдээ ажил нь бол дандаа бүтэмжтэй явсаар гоод өнөөдрийг хүрээд ингээд тахилгын сангийн судрыг орчуулчаад за орчуулсныхан дагуу тэр одоо загасны махаар тахдаг гэдгийг батлах гэж гүн цөмбөө багш хэлсэн шүү дээ энэ чинь тийм. Энийг үзчихэд үгүй энэ танаа уул ус чинь одоо ингээд яхаар го загасны махан дуртай гэсэн байж тээ энэ загсаар л нэг тахихаар юм байна даа гэхгүй юу. Тэгэхээр би одоо загасны мах дүү нартаа хэлж баг нууж шуу авч явж нэг лам хөвгт гандангаас авч яваа тэгээ бас нодныгийн намар очиж загасны махаар тэр уулыг тахиж сэн чин нэрэн үнэхээр бас сонь сонь үзүүлэлт гарсан. Тэр нь бол одоо сүулт ингээд тайлагдаад гарах байлгүй. Ямар ч байсан гэрэл ассан юм шиг энэ сонь үзүүлэлт гарсан. Дээр нь ном хар уншуулад одоо бид хэд дуусаад явсан чинь тэр загасны махыг нь их том шуу хаанаас гарч ирсэн юм гэдэггүй нэг том шуу ирээд аваад нисээд явцсан. За тэгсэн манай лам хөөхөд болохоор за одоо лус савдаг ингээд ирээд биднийг таалаад хэрэгтэй юм аваа явуулаач таахаа гэж хэлээд ингээд баярлаад нэг хэсэг юм болсон. Тэр булган одоо бичлэг байгаа, тэр булганы зураг нь байгаа бас. Тэгээ ийм учиртай байгаа маа. Тэгээ яг хамгийн гол нь бас ингээд нутаг орныхоо юм хийхэд хүмүүс зон олныхоо төлөө юм хийхэд их боёнтой сайхан олон хүн тусдын болж байсан. Түүнийг бас л хэрэгтэй. За энэ юунд бол одоо манай энэ гүн самбууга бас тэгсэн. Нэгэнт одоо ингэж энэ танаа хоёр хайрхан чинь юунд загасны махан дуртай гэдэг нь дандаа загас аваад дахиад очиж чадахгүй байлгүй дээ. Тэгэхээр хос загасны бэлэгдэл баруун сайхан дээр нь хийгээд чулуун сэлбэр тавьчихул яасан юм бэ? За зүүн богд дээр нь бол одоо лусын бомб одоо бүтээлгээд одоо чулуун сэлбэрийн тийм бомб бүтээлгээд тавьчихул яасан бэ гэж ийм хоёр санал гаргасан. Тэрнийхэн дагуу бас бид нар хөөцөлдөж гээд манай одоо урга төрлийн хүмүүсүүд нийлээд баруун богд дээр нь тахих чулуун тэр хос сагсны чулуун сэлбэрийг нь бүрэн бот лам гэд ламтан байсан бурхан ламтан тийм ээ бүрэн бот бурхан ламтан маань зайлвал тэр бурхан болохоос өмнө бид нар уулзаж өвшөрч зөвлөгөө авч тэгээд надтай бас хамт цаашаа энийг гүйцээнэ гэж ярьжсэн зайлвал тэгээд бурхны оронд одлоо л доо. Тэгээ яг хуу бүрэн богд багш маань зургийг хэлж өгч дээр нь чиглүүлж энэ манай шавар хийлгэрээ гэд ингээд дорн дундгуу аймгийн дэлгэр хангай сумын харьяат одоо төвшин жаргал гэд залуу одоо сэлбэр чинь чулуун сэлбэр хийдэг соёлын говь зүтгэлтэн тийм үнд чиглүүлж өгсөн. Тэгээ тэргээр бид нар чулуун сэлбэрүүдэ хийлгсэн. За зүүн богд дээр тавих тэр одоо лусын бомбыг бид нар бол чулуун сэлбэрийг нутаг орныхон хүмүүсүүдээр одоо ивент итгүүлээ. Тэр хүний хүмүүсэнд нь нутаг усанда үнэхээр хайртай тэр одоо уулуусаа дахин шүтэж байсан хүмүүсүүд гэж үзэж шүнгийн шүнгээ гэж хүм байдیں۔ Тэр одоо шүнгээ гэх юм. Ер нь бол их загвар арих юм бол ээж тал нь бол одоо Нанцад Баатар гэж байна. Монгол улс мэдэндээ одоо Нанцад Баатарын удмынхан гэж хэлэгдэг ээж тал нь эцэг тал нь бол одоо тэр шүнгээ гэх юм гэж. Шүнгийн одоо тэр удмын усуд
одоо долгуур сүрэнгээд байна. Тэгээд тэдний хүүхдүүд нийлж тэр олон хоёр талын ахトゥундар нийлээд одоо тэр чулуун лусан бомб, лусын бомбыг нь хийх ажлыг нь хийлгээд ингээ бүтээгээд одоо дуусчихгүй. За яг одоо ингээд бид төрөхөнд Батбар Улаантай хэрхэн яаж энэ одоо хоёр богд дуулын талгын судар олдсон талаар юм лээ яг уу боллоо. Тэгээ яг бид одоо ярьсан, ярьсаар угаад одоо энэ тагилгын судар бол ганц нэгчлийн хийд рүү орж ирж энэ хүнд энэ хавьяас одоо бас сурхай гарч за энэ ганц нэгчлийн хийдийн номон санч байсан одоо тойн лам инк болдгоотой би таарах учрал тохиолдсон юм. Тэгэхээр яг хоо инк болдгоо бол одоо ингээд энэ манай уул усны тахилгын ажлын гол одоо ажлыг хариуцсан ерөнхий менежер байгаа юм. Тэгэхээр энэ одоо уул усны тахилга энэ уулын тахилга ер нь ямар онцлогтой юм, ямар одоо бид одоо учир янзангаар энийг хийх ёстой юм гэсэн талаар нэлийн дэлгэрэнгүй яриаг инк болдгоос одоо зайлшгүй шаардлагатай байгаа маа. Инк болдгоо яриаг хэлнэ үү. За. Манай Монгол орнд уул ус нуур хөтөл даваагүй болгоно өөрийн тахилгатай өөрийн одоо тохирсон сангийн содортой тэр нь одоо төв тэлээр бичигдсэн элдвэн тентхийн хотод уйлгаан лам нараар гууч хөсөж байж орон нутгийн иргэд лам найдаас нь хөсөж байж ингэж зохиолгсон ийм сангийн содортой байсан юм а. Тэгээд энэ нь одоо цагийн ирэхээр үзэл сурталын ирэхээр зарим нь алдхаа болоод зарим нь байгаа нь одоо хаана байгаа газар нь хүртэл мэдэтгэ болцсон юм байсан юм а. Тэгэхээр зэрэг энэнь зориулж 8 дугаар бүгдээс хүсэлт гаргаж ийж агван дээр сорчламаар Монгол орны уул ус гүвэ дава нуур усанд зориулсан бүх газар нь тохирдог сангийн содрыг хүртэл монголоор бэлтгэж ингэж одоо зохиолгож гаргасан түүх байдаг. Энэ дээр болохоор зэрэг Монгол газрын эзэн савдга Монгол үгээрээ хэлж дахиад Монгол эдэнийхээ дээжийг бэлдээд ингэвэл Монгол газрын лус эзэд нь хүлээж авах нь илүү зохимжтой, илүү ойр дотн байх болов эднэр гэж тийм одоо үгийг бичсэн байдаг юм аа. Одоо эдний нутгийн тэр Манлаа сумын зүүн баруун хоёр хайрхан буюу сүм сурга гэд алдартай энэ хоёр хайрханы эзэн савдгийг тахий уул усаа баярлуулээ, ээж авахаа ачааг хариулээ, ээжийнхээ сэтгэлийг одоо дээш нь өргөж сан сайхан амьдрах ирчүүч өгөө гэсэн зорилгоор тэр нутгийн хүү, тэр ээж авын хүү инкод гэж хүн хүсэл тавьж ирсэн юм а. Тэгэхээр зэрэг нэгдүгээрт Монгол хүн, хоёрдугаарт их хэчгийн ачааг хариулна гэж яваа хүн болохоор би одоо хүлээж авахгүй чадаагүй. Тэгээ одоо өөрийн мэдэх чадах өөрийн одоо нэг амьдралын гэхүү, ажлын гэхүү энэ туршлагын дээр тулгуурлаад за энэ ажил чинь би оролцъё гэд ингээд одоо хүртэл явж байна. Тэгээ энэ болохоор тэр галбын говийн ноёд баяд лам хар болон одоо хүсэж байж олон дахин давтаж хүсэж байж энэ содрыг ноён утгатын 5 дугаар дээр лусан данзаар авчаа гэдэг ламаар зохиолгож үлдээсэн ийм содр юм бэлээ. Тэрийг Батар Улаамтан эрэл хайгуул хийж инкодтай цуг явж гээж нилийн хідэн газар орж гээж 5000 гаруй километр туулж явж энэ тэнд байж л болох болно гэсэн газараар гой нутгаар хүртэл явж гээж энэ судрыг одоо олж авсан байдаг юм а. Тэгэхээр энийг одоо бид хэд бас судлаад монгол хэлээр орчуулад ямар учиртай ямар тагилгатай ийм байх нь юу гэж судалсан тэрний хүчин дээр бас Монгол газрын олон уул усны санд тэр болгон таарлагдгүй онцгой бас нэг 2-3 зүйл гарч ирсэн. Энийн нэг нь болохоор загсны махаар тахина гэж бичсэн байсан. Тэгээд эдний нутгийнхан болохоор бас нэг амд амтсан ярэ өгөө төвчдийн ярьжсэн манай хайрхны чинь болохоор загсны махаар тахдаг юм гинлээ гэж үгийг инкод урд нь олж сонсоод гайхаад эргэлзээд бас итгэж чадахгүй явсан байна. Гэтэл энэ галбын говийн шавдаг эзэн сахиусанд
даатгал тахил өргөдөг энэ содрон дээр загсны махаар тахил болгон өргөе гэсэн ийм үг гарч ирсэн. Тэгээд энэ батлагдчихсан. Тэрнээс бас нэг сони юм нь болохоор зэрэг усны өхөр буюу одс өхрийн эвэрийг бас их нандин чухал тахил болгож, зай болгож өргөдөг ийм юм өртөл гарч ирсэн. Тэгээд энэ болгоны нь одоо энэ хэд одоо тахил хариуцсан хүмүүс нь бүрдүүлээд тэр өтгөө одоо тэр хоёр хайрхныхаа баруун хайрханд нь зөрөлдсөн хоёр усан дунд тоглож байгаа хоёр загасны төрийг хүртэл чулуун дээр сийлүүлж мөнгөчүүлээд ингээд одоо тахил болгож тавиад баруун хайрханд нь тийм зүүн хайрханд нь зүүн хайрханд нь болохоор зэрэг нэгэнт одоо говь газар Эрдэнсийн орон элдв ашигт малтмалтай элдв хүний орчин үеийн хүний амьдралд хэрэгтэй хөгжилд хэрэгтэй ийм одоо Эрдэс бодис баялгаар дүүрэн учраас зүүн хайрхан дээр нь эрднэр дүүргсэн алтан бумны дүрсийг сэлүүлээд ингээд тавьсан. Тэгээд энэ тахилга бол гой нутагт одоо урд нь болж байгаагүй нилээн зохион байгуулалттай, нилээн талацтай, нилээн их зүйлийг хамарсан олон зүйлийг одоо бусад нутгийнханд, бусад тэр нутгийн хүмүүст ч гэсэн сануулга өгөхөөр дараа нь баримтлж явахаар ийм одоо сайхан үйл ажил болно гэд төлөвлөгөө зохиогоод төсвийн одоо энэ тэндээс гаргаад нутгийн хүмүүс нь хүртэл тусалж байгаа гэсэн элдэв хүмүүс одоо бас өргөл хандив өргөж санаа сэтгэлээ харилцуулж байгаа гэсэн ийм зүйл болох наа. Тэгээд тийм болохоор зэр би бас тэр тайлхат нь оролцож бас олны таасанд орж өөрийнхөө уншлаг номыг өргөж сэтгэл санаагаа хамдилна гэд ингээ явж байгаа маа. Тэгээ яг уу манай үзэгчдэд ингээ хэлэхэд манай энэ колд ламтан манд бас юм урлагийн одоо энэ төрөл үрийн хөрхөн авиастаа хүн блэ бид нар баяу бас одоо нарийн өвчлийг сайн мэдэхгүй байсан. Тэгээд бид нар энэ уул усны юм дээр гарахта манай одоо тэр хоёр богд бол дуу хуур ерөөл магтаалд их дуртай тийм уул юм гэж битсэн байгаа юм тэр тахилдын судар дээр. Тэгээ бид нар ярилцаж угаад гоо ер нь одоо орчин цагийн залуучуудад зориулсан уул усаа ингээ баярлуулсан нэг тийм дуу хийгээд инкулд ламтан маань дууны үг зохиос юм аа. Тэгээ одоо аяын бол одоо юу доржийн одоо бая буя аривчих гэдэг залуу аяын зохиосон. Тэгээ одоо тэр дуу нам дуу манд гарцсан уржигдраас эхлээд дуун дуулагдаад явж байгаа. Ер нь бол яг уу олноороо нийлдүүлэхээр тийм найрал дуу маягтай тийм аятайхан дуу гарсан. Ингээд энэ дуу бол одоо манай энэ телевизийн нэвтрүүлэг гарахад аль хэдийн одоо ингээд нэлээд олон хүнд хүрсэн байх хэвээр маа. Тэгээд инкулд багштандаа одоо энэ одоо нутгийн зон олон говьчүүдийнхаа нэр өмнөөс туулийн их баярлалаа талархаж байгаагаа илэрхийлье. Энэ бол одоо яах аргагүй одоо манай нутаг усны хүмүүсүүдийн хойч залуу үед бол энэ нэг удаа дуулагдаад өнгөрөх биш, нэгэн үеэрээ хэдэн зуун жилээрээ тэгээд одоо цаашдуу мянган жилээрээ одоо энэ уул усаа хайрлаж ашиглаж ингэж одоо тахих учиртай. Тэгээд тэр дуугаар одоо бид одоо тэр дуугаараа эхлэж уул усаа баярлуулсан тийм жижигхэн одоо урлагийн тоглолт хийх гэж байгаа. За дээр нь энэ үеэр бол бид одоо манай тэр төрөнд оролцсон манай бүр Батөр Уламтан маань одоо энэ нөгөө манай бид нар одоо говьчүүдийн гол юм нь юу л дээ уул усанда малаа сэтрэлдэг ийм зун заншил бас гайгүй орхигдоогүй явж өдий хүрсэн. Тэгээд нэг цагаан торм сэтрэлэх ажлыг манай Батөр Уламтан бас хийх гэж байгаа. За тэгээ энэ үеэр бас бид нар энэ одоо ерөөл магтаал тусгайлан одоо хоёр богдод зориулсан ерөөл магтаал хийлгэсэн шүү дээ. Тийм үү. Тийг тусгайлсан. Яг одоо тэр хоёр богд хайрхны ерөөл магтаал гэд тусгайлан гаргасан байлээ. Тэгээ тэр хүн болохоор над руу бол би яг тэр юм дээрээ л уншин танд яаг үзүүлэхгүй байгаад байгаа. Тэгээ тийм учиртай юм шүү. Тэр одоо сюрприз гэдэг нь барих нь шүү дээ. Дуу гиснээс хамгийн одоо экологч гэдэг юм уу? Газар дэлхийгээ хайрлж хишиг нь хүртчихэдэг ард түмэн дэлхийдэр монголчууд байгаа юм шүү дээ. Аа. Гутал нь хүртэл одоо эйтэн байдаг энэ төр газар хөндөхгүй, шорог нь отрохч хийсэхгүй гэсэн ухаанаар хүртэл ингэж хийсэн. Тэгэхээр зэрэг энэ орчин үеийн ойлголтоор, экологийн ойлголтоор бол тэр газар усны тахилга гэдэг чинь аргадж авч байгаа. Хүчилж авч байгаа биш. Хайр хишгийг нь. Тэр одоо буйныг нь. Тийм учраас та нарын одоо ажил бол
орон нутгийн хүмүүсийнхээ талархлыг хүлээж, дэмжлэг хүлээж байгаа нь тийм учиртай. Сэтгэл зөрхөнд нь явдаг. Тэг яа харахгүй одоо ингээд их олон хүмүүс над руу бид нар одоо ингээд хандаж байгаа. Би бол одоо Facebook-оор бас нэлээд энэ талаар дэлгэрэнгүй 1070-гүй тавиад байгаа. Тэгэхээр нутгийн зон олон маа залуучууд байна, үе удмаараа байна. Бид нар ингээд тахих гэж оролдсон чадаагүй юм ийм боллоо гэдэг их сайхан байгаа. Тэгээд тэрнийг энэ юунд одоо манай Батөрүү ламтандаа бас их баярлмаар байгаа юм. Манай Нямлог гэж одоо яруу найрагцсан төвдөл судлаач манад хамт явуулсан дээд баяр талархлаа илэрхийлье. Гол ажлыг бол манай Ноён Нуруу төвшиг одоо тулж байгаа юм бол манай Инкулт ламт маань байгаа маа. Тэгэхээр Инкултантандаа бол энэ одоо нутаг усны зон олны маань одоо хайр хэшиг хүртэх баха, хүртэх болтгоо. За дээрний үгхээ зэрэг бид бол энэ нутаг усаа нэг удаа дахиад нэг одоо тийм рекламын юм шиг юм бишээ. Жилдээ одоо хэд дахив уу, ямар дахив уу энтрийг бол одоо сүйдэн тэндээ ярьж гоод тогтох учиртай. За тэгээд яг нутгийн зон олны одоо бид чинь говьчуд чинь ер нь үндсэндээ их одоо найр наадам бас дуртай. Ер нь бас найрын дээр болох юм бол уртай дуу аялчих гад байдаг ийм усуд. Тэгээд одоо хэрн бас залуучууд байна. Тэдэр залуучуудаа бас уламжлаад ирсэн дуунууд байна. Тэгээд яг хөө тэр юуны үеэр нэг бэсэрэг наадам хийх юм. Тэгээд тэр наадам дээр одоо манай говьчууд чинь ингэж байсан учиртай юм л да. Ер нь бол хурдан морио гаргахтаа гаргадаг дуу гэж тустаа. Холч морио гэдээ дуугаа дуулаа гаргацдаг. Хурдан сайхан гэдэг дуугаа дуулаад хүлээж авдаг. Өвгчүүл нэгээ дурандаад хурдан сайхныгаа аялаад тэгээ байж идэг ийм зан заншлыг манай одоо тэр Монгол улсын гавьяч үчигчин цэрэнгийн чулуун цэцэг гэсэн энэ юутай урлагийнхан бол тэднийг бас хийн гэж ярьж байгаа. Тэгээд хариуцаад тусгайлаад урлагийг хариуцсан. Бид нь ч одоо бас их ажлын хэсгээ сүрхий эртхэн томилцсон байгаа. Тэгээд яг урлаг соёлоо хариуцсан Монгол улсын гавьяч үчигчин чулуун цэцэг. За одоо яг овоон тахлагныхаа дэг журам, яс жайгийг дагуулах, сахиулах юм дээр бол манай Инкултар одоо ламтан маань одоо ерөнхий менежер. За бид бол доор нь удирдлага нь ингээд ажиллаад ингээд явна. Дэг журам сахиулгуулсууд гээд манай Хамбог цумын цагдаагийн хэсгийнхэн бас ирсэн байгаа. Ингээд ер нь бол нийтийн хоолч ихэл одоо ариун цэвэртэй байх, талбай дээрээ бас цэвэр цэмцгэрхэн байх. Манай Манлай цумын одоо оюутан залуучууд бас ирсэн шүү дээ. Экологийн цэвэр байлгуудаас яагаад тий волонтер маягаар ирсэн. Тэгээд эднэр маань тэд одоо бие бүлтэр бас хөөрлөө баярлаад бас тэд залуу хөвгүүдэд өөрсөнд нь бас нэг айтайхан уул усных нь зург хөргөттэй тийм бодлого гэдэг бэлдэж байгаа. Тэг ингээд зөв ер нь олноо ажил юм болохоор оломгүй далай гэж их олон хүний ичээл зүтгэлээр амархан тэгээ бас ажлууд нь гайгүй сайхан бүтэж байна. Ингээд одоо энэ юу болов энэ удаагийн аваад тахилга уул бол усны нэвтрүүлгийг бол энэ талын Монгол телевизийн эдний телевизийн гаргах юм. Бүтэн одоо юугаар гаргах юм? Бүтэн өдөржингөө гаргахаар бид тохирсон юм. Энэ одоо бас сонин зүгээр энэ дээр одоо танд гэж хэлэхэд ер нь дандаа говийнхаа улсуудтай ямар зохиолоор ирсэн. Тэгээд энэ улсууд нь зөөлөн тэгээд тэрэнд их дуртай байгаа юм. Тийм байна тий. Тэгэхээр энэ телевизийн одоо захирал хин одоо Баян Мөнхчин бол одоо бас л манай нутгийн одоо тэр үлзит одоо тэр хулдын хүн шүү дээ. Ер нь бол дундгой хулдын хүн юм байгаа. Тэгээд чулуун сэлбэр хийгдлэгт л одоо манай дундгойн дэлгэр хангаан Пүрбот бурхамчгч Пүрботын шав соёлын гавь зүтгэлтэн төвшин жаргал гэж залуу хийж байгаа шүү дээ. Тэгээд ихлээр бол ер нь ингээд уулзаад очирхахлаар өө яхаа өвн нөөс мөс одоо ч бүх юм зах зээл хуультай шүү дээ тийм. Тэгээд ярихдаа зэрэг гоо яхаа өвн нөөс авах нь авалгүй яхаа гэхдээ бас л арай нэг учир жанцантай хийя ах минь тэгж танд дэм болъё гэж ингэх юм. Тэгэхээр бол их олон хүний хүчээр болох шиг байна. Тэгээд танд одоо сүүлийн одоо үгийг гэх юм уу одоо та ямар одоо зан заншлыг одоо энэ нутаг оронд маань энэ овоо тахилган дээр ирээрээ өмсөх хувцс ч юм шүү. Та нэг бидэнд нэг ярьдаг штэ. Ер нь өмсөх хувцсыг өлтрүүлж ихгүй болохгүй шүү. Идэх хоолоо өлтөр шүү. Хог шороогоо хаяад нухал дээр би тэнд чинь хариуцсан хүмүүстээ бас яриа хөөрөө гэж хатуу ярьж болохгүй шүү гэдэг тэгж байгаа. Тэр талынхаа юмнуудыг бас нэг хэлээд өгсөн дээр баг. Тэгээ нэгэнт одоо Монгол эдийнхээ дээжийг бэлдээд Монгол орныхоо газар нутгийг баярлуулж байгаа юм чинь Монгол дээл хувцстайгаа ирүүлэх сайн байна. Тэгээд өөрсдийн талаас зохион байгуулалт оролцох бол өөрсдөө мэднэ үз. А тэгээ бидний одоо энэ зохиож хүч сэтгэл гаргаж зохиосон дуу бол тэр нутгийнхны албан ёсны сүлд ус одоо албан ёсны бус сүлд дуулал болох баг. Ховтынхын чинь тунгалаг үйнтэй дуулаад тий. Манай сүлд дөө гэдэг.
хинтийхэн болохоор зэрэг усан болрын хэрлэнгээ дуулдаг. Тэр шиг тэгээд танаа сумхны сүм суургын гэгээд одоо дуулал гэдэг дуугаан дуулаад тэр бол одоо сүлд дуулал нь болох нь байна шүү дээ. Тий. За ингэ. Тиймэрхүү юм хэлээ да. За баярлалаа.